TikTok-оор жоохон аялцгаая гэж бодлоо. Харин бид нэг айлгаж чадах нь үгүй юу? Сайн мэдэхгүй байна. Гэхдээ яваад л үзье. Би болохоор зүгээр scary TikTok гэж search дээр нь хайгаад тэгээ гарч ирсэн random бичлэгүүдийг үзээд явна. Oh, what the fuck? Энэ бол айлгах гэхээс илүү жоох инээд хөргмээр. Энэ одоо юу ч. За, иймэрхүү юмнаас айхгүй. So for today's drink, За, байж та. so for today's drink, Аа, энэ хөшиг нь хараа. Яг ингээд ард нь хүн зогсож байгаа юм шиг хөшиг нь хөдөлгөөд байгаа юм. Тийм ээ. Гэхдээ энэ тэгэнгуутаа шууд арагшаа гүйцсэн байж болох юм те. Ингэж хөшгийг хөдөлгөнгуутаа шууд арагшаага гүйцсэн байж болох юм. Камерт харагдахгүй. Гэхдээ хэрвээ энэ жинхэнэ байсан бол энэ нэмэгтэй айхгүй юу? Бүр амар эвгүй байдалд ороод айхгүй юу? Би л од тэгхээс маха. Юм бэ өө юм уу юм юм уу? Es esa cosa, Dios mío? Es una persona. No, no es una persona. Нохоо юм уу, юу юм бэ? Ялтгүй л нөгөө нэг сонин буруу талаараа нугарцсан нөгөө хүн шиг л харагдаад байна да. Штэ, энэ одоо юу болоод. Санийх бол жоохон бодит байж магадгүй юм шиг тий. Үгүй. oh my fucking God, I swear Йой. to God, this thing just fucking looked at me. Oh my fucking. Энэ сая гэхдээ ямар юу юм бэ? Энэ жоохон эвгүй санагдлаа. Ер нь хүүхдийн угаасаа эвгүй санагдав. Энэ сая одоо нүдний байжсэн. Тэр what the fuck? Энэ жинхэнэ юм шүү. Жинхэнэ савч юм шүү. Oh my fucking God, I swear to God, this thing just fucking looked at me. Oh my fucking. Жинхэнэ савч байсан бол ингэж хөдөлгөнгүй чадна гэж яг. Тэр энэ харалта, what the fuck? Нүдэж авчаад шүү дээ бүр ингэ үүдээс. Oh my fucking God, I swear to God, this thing just fucking Яа, looked. ийм юм яг захиалж авдаг байна. Хөглөлтөнд. За, юм хориотой газар юм шиг байна. Oh, fuck. Йой. Гэхдээ санийх нэг саний бичлэг хийсэн яагаад байгаагүй гэхээр нэг яг уцаа үржих үедээ юу болж байгааг мэдэхгүй шүү дээ. Дараад нь л бичлэг үзэж байгаа л да. Энэ л эвгүй юм байна. Эй, тэр. What the fuck? Бүгдийнхэн дээгүүр мэгүр нэг юм яваад гэрэлтсэн нэг юм. За, нэг юм шиг байна. Яг зарим нь л эвгүй юм байна. За, ингэнэ. Том шиг юу ч юм дээр юм хэлдэг чинь. Оршуулгаас нь оршуулганд оролцсон дараа нь шууд гэрлүүгээ битгий яриа. Зүгээр оршуулгын газараар явчаад шууд гэрлүүгээ битгий яриарай. Чи эхлээд гэртээ харахаас өмнө хааны газар түр үрч болохгүй юм тасгах хэрэгтэй гэдэг. За, нэг юм мохор сүсгэж юм юм тийм юм хэлээд байгаа юм шиг. За, ингэнэ. Тавтай морил гэсэн тийм юу бичиг бичиг гэдэг нэг гадаадынхан хаалганыхаа доор мор тавьсан байдаг. Бичгтээ тийм юу утлайлч орсон тавтай морил гэсэн тийм бичиг тийм битгий тавьж байгаарай. Чи хэнийг үрж байгаа хизээч мэдэхгүй шүү дээ. За, оройн 6 цагаас хойш гэртээ битгий шүглэж байгаарай гинэ. Харин яад гэвэл энийг буцаад чамруу ингэ шүглдэг учраас гинэ. Өөр өөрөнд нь хэнийг шүглэнэ гэсэн үг. Одоо ганцаархнаа гэртээ байж байгаа оройн 6 цагаас хойш байж байгаа шүү дээ. Гэртээ ганцаар байж байгаа шүглдсэн чинь хажуудлын өрөөнд чим хин нэгэн бас шүглдэнэ гэсэн үг юм. Энэ л жоохон эвгүй л юм тий, яг төсөөлсөн чинь хал гээл явчихлаа. За, толны өөдөөс харсан байдалтайгаар битгий унтж байгаарай гинэ. Чамааг ажиллаж байгаа шүү гинэ. Гэр орондоо чөтгөрийн нэрийг хизээч битгий дурдж байгаарай. Тэр чамайг сонсож чадна гинэ. Зэ за, нэг ийм том шиг зөвлөгөө өгч байна. What the fuck? Спенсер, яа дүүгээс хэрэгсэн үү? Хагаач юм уу? What the fuck? Яа захгүй байна. Яхан ч юм дүн ч юм хаана. Яхад өрөөнд лавд юм шиг. Гадаад юм санагдсан. Амар зэрэгтэй. Ямар кино манад ингэ чимээ гарсан зүгээр очиод идэв. Арах шин. Хүн байна уу гэж. Би доор зогсож байна. Хм. Үсгэлсэн л юм тий. Би бас эхлэл хэсгийнх нь яг тийм нэг нь яаж хийсэн бол? Айгуу тийм өмчлөлтэйсэн байх юм. Саний хүн шүү дээ. Байж л ихээс нүсэт та. Цаа юм. What the fuck? Ацаа тэр гэдэг. Энэ хэр юу юм бол? He kept hearing something in his Бас TikTok background, юм and one night he finally found. За, гэрийнх нарталт нэг тийм сонь чимээ гардаг нэ. Тэгээ сэрэнгуудаа уцаар бичлэг хийсэн юм та. Нүн чимээ гардаг юм л. Юу ч юм мэдгүй би л. Над ойлгохгүй. Нэг юм хоцгоноц байгаа юм шиг юу ч байгаа. Эхний толгойч юм. As he turns on the lights, what looks like a pale creature can be seen moving around in a bush. Then, as he realizes Аа, it's зүгээр борос хийсэн юм шиг. Тэгээ нүцгний юм гараад ирсэн юм. Bear, startled by a man's presence, but nonetheless it's a terrifying scene to witness. Чин өрөөлгөө гүйж байх үед чиний ард чинь нэг нэ. Нэг багтал нэг юм хөл. Мэдрэмж төрдөг. Гэтэ ийм юм хөөж ингэж бодоогүй. Тэгвэл гэтэ одоо ч гэсэн ер нь хай хай нэг сонь сонь гиз жирс гэж юмнаа юм. Тэгээ нэг амар юм санагдахгүй наа. За, хүчтэй өдөр нэ. За, ялаа. Ам дотроос нь ялаа гарч байгаа. Зүгээр. Өмхөн өмнөх учраас ялаа амын тааж яваадсан лөө. Йоо, одоо гинтэн нисэж урт байж байгаа тий. Бисгий чачаар аргагүй чинь. Аа, байхгүй. Чачаа, ингэ чачаад байгаа. Йоо, ямар юм бэ? How could I sound anything silly? I'm plastic. I don't even have a voice box. Орос юм гэсэн чинь. Borrow this one. Би яг л орос шиг сонсогддог лээ. Би чинь хунцар штэ гинэ. Энэ яг нөө Каролайны ээж шиг